Хамгийн бүр цөм нь 820 малч хүрэхэд 3018 хүн амьдарч байна. Сумын хэмжээнд 244,600 толгой малтай, мал аж ахуй голын үйлчлэгээр онцлогтой. Мөн услахтай газар тариалан хавсарга аж ахуй нэгж болгон сүүлийн үед хөгжүүлж эхлэдэг байна. Харин цаашдаа сумын өвчлөгийг тодорхойлоход дэд бүтцийг сайжруулах, газар нутгийн зохион байгуулалтыг эдийн засгийн бүтцэд уялдуулах зэрэг томоохон зорилтуудыг сумын хөгжлийн зорилт болгон тавьжээ. Үүнээс гадна иргэдийн өмнө тулгамдаж байгаа асуудлууд болон сумын хэмжээнд шийдвэрлэх зохиолын асуудал байгааг Монгол Улсын ерөнхийлөгчийн нутгийн эрхтэй хийсэн уулзалт үеэр илэрхийлжсэн юм. Баялаг үйлдвэрлэж 1 метр даавуу. Хамгийн гол нь одоо сүүлийн жилүүдэд ингээд ажиглагдаад байхад хөдөөний баг сумдуудын одоо хөгжлийн төвшин бол одоо нэг их олигтой агцтай байж чадахгүй байгаа. Тийм учраас энэ дээр одоо гол анхаарлаа төвлөрүүлж байгаа бол одоо маш их баярлж байна. За тэгээ бас энэ юуны зүгээс өөрийнх нь зүгээс бас энэ хүсэлт болгож хэлэхэд улсын энэ иргэний бүртгэлийн аль гэж үүдэг. Энэ бол одоо бас энэ хөдөө сумын хэмжээнд, хөдөө сумын иргэдийн хэмжээнд бол иргэний бүртгэл баримт олгох, одоо тэр паспорт олгох салаараа нэлээд удаашралтай явагдахыг. Одоо Монгол улсын төв зүгийн тэр саврыг өргөжүүлж, за улсын хэмжээний одоо хамгаалалтанд авч гадны татгаж үйлчлэд ирэхэд одоо үзчихээр харж хар Монгол улсын өмнө төв зэрэг юм даа гэсэн ийм сэтгэл төрүүлэхээр одоо ийм төрөл үүсчихээ гэж хэлсэн. Одоо Монгол мал хөдөлмөргээд одоо хөдөлмөр гарсан. Энэ би малчин хүнийхээ хувьд бол би ойлгохгүй жоомосоо ерөөсөө мэддэхгүй байна. Би суман тослоор мал эмнэлгийн үржлийн алб гэж нэг алб хоёр хүнтэй нэг жолоочгүй машинтай л юм шиг дуулдаад байгаа. Жолоочгүй жолооч байхгүй машинтай явдаг. За ингээд энэ нь болохоор одоо жил хөрөхгүй машин нэгдсэн гэж машин чарагдах юм байсан. Сумын засаг дарга. Ард иргэдээр сунгуулаа. Сумын засаг дарга. Ард иргэдээр. Тэр нэг иргэдийн төлөөлөгч 20 хүн чинь нэмий болоод байна. Орон нутаг дээр. Ерхийлэгч нутгийн иргэдийн санал асуултад хариулт өгөх зэрэгцээ цаашаа сумын нутгийн хэмжээнд бүтээн байгуулалтлан төсвийн зарцуулалт зэрэг шийдвэр гарах төвшөнд иргэдийн оролцоог хангаж өгөхийг чухалчилсан юм а. Ер нь сум бүхэн энд байгаа хамт олон бүхэн яаж бид хөгжих вэ? Юугаараа бид ялгаатай? Манай суманд юу ялгаатай байна вэ гэдэг энэ ялгаатай юм а. Хүн үзэж сонирхдаг юм а л одоо юм болгож л төвгээрээ одоо бусдын анхаарлыг татчил хөгжихийн төлөө зүтгэх л ёстой. Энэ асуудлаа энэ одоо сумынхан эндээ цуглаад байнга ярилцчих хэрэгтэй гэж би хөвдө бодож байна. Сая тэр дорд сурнгаа нэг зүйл хэлжсэн тэр соёл одоо тэр хүм бүртэй холбоотой асуудлыг одоо ер нь миний нэг боддог юм болвол яг вэ хүн өсч хөгжөөд суралцаад одоо насанд хүрээд энэ одоо олон нийтийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон а гэхдээ тэрнээсээ өмнө Монгол хүүхэд бол Монгол хүн болж хувирах ёстой. Сумын хөгжлийг хангаж ажиллахад төсвийн зарцуулалт орон нутгийн иргэдийн амьдрал ахуй орчин нөхцөлийг сайжруулахад чиглэх хэрэгтэй. Мөн дээр нь энэ бүхнийг шийдвэрлэж ажиллахад иргэний оролцоог дэмжиж шийдвэрийг хэн нэгэн дарга биш иргэд гаргадаг байх зэргийг Монгол Улсын ерхийлөгч тус суманд ажиллах үеэрээ онцлсан юм а.